Одоо манай хөгшин бол хүн л цуглаад л орж гараал байвал их л сайн. Тэмгүй жаахан ууртай. Надтай нэг арбайд юм ярьдаггүй. Хамгийн том их юм да. Бидний хэсгээсээ дөрүүлээ. Одоо энэ Янжимаа гэж маань. Бидэнтэйгээ хамт одоо 55-аас 70 жилүүдэд хамт байж өнөөдөр бидний дөрвөн эмээ боллоо одоо хамтдаа амьдарч энэ амьдралын сайхан муугаар хамтдаа тулж ингэж яваа. Тэгээ миний ихч бол бидний дотроос одоо боловсролын хувьд бол үнэхээр одоо хамгийн бага боловсролтой. А тэгсэн мөртлөө ерөөсөө амьдрах ухаан амьдралын төвшнгөр бол хамгийн дээд зэргийн хүн байхгүй юу? Холыг ойртуулж хоёрыг нийлүүлмэгчээр хойгоороо гарсныг хоолдуулж урдуураа гарсныг ундаалж ингэж явдаг. Ийм бид нэг жирийн нэг Монгол эмэгтэй зан удаашлыг бүрэн төгс эзэмшсэн одоо хэсгээс уламжилж ирсэн ийм л зан чанартай хүн байгаа юм да. Одоо бидний өөрөөсөө үр хүүхдийн хаал жишгээр нэг манийг одоо ингэж харж үздэг ийм хүн байгаа. Тэгээ одоо их ч маань одоо их хүн өвдлөө нодит намраас ач. Тэгээ одоо ангаах ухаанч гэдэг хэрэг бол тэгэхэд Монголын уламжилт одоо имлэг одоо имчилгээ арга ухаан бол бас их нэмэр боллоо. Одоо үл ер нь найдвартай ер нь болчихлоо гэж бид нэр ингэж бодоод одоо маш их баярлцсан нэгчтэй. Эний 8 хүүхдүүд зэрэг эний хитэн бирээд нэр хитэн ачцээ нэр суугаараа босгохгүй зүгээр өстэй л. Одоо багын одоо бас төвс хөрөн газар бараад ч одоо ингээл болох болохгүй. Одоо янз янзын одоо хувц зүйл чимгэлгээл ийм юм арихад манай эгчд бол нэг их ах юм бол ерөөсөө л ээжээс одоо төрөмөл тийм сайхан гоо сэтгэлэн гэрэл энэ насаа илээж байгаа. Ерөөсөө малчин үндэл заяас нь тэр л одоо юмыг л одоо эдэлж хэрэглэн. Хүүхдээ хүний өөр юм байхгүй тэр хайвын хүүхдийг л цуглуулаад тэгэл тэр юу бол байгаагаад өгч тарааж яа сэтгэл амрад сайн уртлаа одоо эднэр л хоол их сайн тамины одоо нэг хоол гээд ингээд ерөөс тэгжээж сэтгэл намрахаас тэр хүн дэл юм өгөхгүй л тэгээд тийм хамсхан байдаг ерөөс тийм л сурцчих юу гэрх юмдаг өгөхөр одоо ерөөс хажуудах ер нөхөр одоо та нар ерөөсөл хорвоо заяасан эрдэнэ эр хүн эрдний нэлтэр хийнийг хөндлөх ёстой гэдэг. Тэгээд өөрөө бол тийм гэрчл юм хэрэгэлдэггүй. Хүрэн өнгөтэй, бор өнгөтэй голдуу торгон дээл өмсдөг мөртлөө хажууд ханьяа бол яадгөхөр. Тэр л одоо мөнгөн ухц одоо цагаан чулуун сарвалтай гаан сэрглэх. Тэр одоо үнтэй чулуун хөөрг барих. Тэр одоо мөнгөн аяг мөнгөн одоо тангалттай имэйл хазаар. Тэгэл одоо их сайхан уулзтай гутал тэр уран хийстэй дээлэр одоо ингэж гангаруулж байдаг. Энийг би одоо эсвэл одоо энэ хүн бол үнэхээр одоо их сайхан гэгэрлэг орлосон. Захиргаан дээр бүртүүлэх гэж очиод төвгийн охиныхоо нэрийг мартацгаад тэгээд бодоод байсан чинь юу гэл сумьяаж бол санаанд ороод сумьяаж бол гэж хэлээл тавьж. Тэгээ одоо тэр үгээрээ явдаг. Тэрийгэ солиулсан гэж бид өдөрч явахгүй. Тий. Хоёр нэртэй болцсон. Уган сувдаа юм. Тэгээ сумьяаж уур нэр автсан. Тэмэл ажил хийж өгдөг хүн дээ би. Энэ чанараараа ч одоо энэ сайхан эсгийг хийн 8 хүүхэд нь. Өнөөдөр яг одоо атгсан шаас юм сайхан ахтай сахтай. Далай өвшид мөргөлөө. Чалуу хутагт гэж хутагт мөргөлөө. Нан нас нэг хоёр хутагтад мөргөлөө. Тэр чалуу хутагт нь манай завхны хүн байна. Юу нэг юуны тахилганаар очноо гэж юм. Өглөө би нэг уулцсан тэр хүнтэй нэг хадаг барай алсууд ингээд мөргөлөхтэй ясан чинь хадаг хүзүүн дээр л тавьчаал тэгээд яваад өгчөө. Тэгсэн чинь орой нэг манай нэг охины ангийн хүүхэд лам тийм 40 жилээс оролцож байгаа. Тэр маань орой уулзуулна гэх. Тэгээд орсон чинь дүн гэж орсоор тэр 1000 гаруй ус тастар бас тань жийлээ шүү дээ. Өө гэдэг нь уулзсан их ч юм. Хаста уулзхлуу яах вэ гэж бодож ийсэн. Уулзчдаг ирэлттэй юм байна. Би далай өгшин хамгийн юуны аршаа надаас нь бэлгийж явж байгаа танд одоо уулзхлуу яах вэ гэж бодож ийсэн. Уулзч шүү дээ. Сайн байна гэл. Тэгэл тэр аршаа утлаг өгөөл
Битээр одоо ихчээгээ эргэж ирээд ойрох эргэж ирээдсэн. Тэгээ одоо энэ ирсэн байх үед одоо дүүнэр маань одоо яолгүй тааир байж бай одоо ингээд юм нэвтрүүлэх нэг. Тэгээд гинт ингээд телевиз хаарч одоо үнэхээр сандарч твдлээ дээ одоо. Тэгээл одоо баярлж байна. Дүүнэртэйч маш их баярлж байна. Уу залуу бахтай мэдчихв үс. Яг уу нэг ажил хийж явахтаа бол мэдэж тэмдэглэл байсан л да. Нэг цуваралгийн радио телевизийн хинтэйгээ. Аа уулзаж ингэ цаахан яриа хоорог өгч зург хөргө ахуулж ингэжлгээл ажи. Бартай 8 болж гоон байна. Тэрийгээр давхар баярлал ингээл. Телевиз үзэж байгаа одоо бүх та бүхэнд одоо ихчтэй бүгдээрэнд нь одоо олон улсын эмгтээчүүдийн баярын мэнд хүргэе. Одоо энэ дотор сууж байгаа бүх эмгтээчүүд, Монголынхаа бүх эмгтээчүүд одоо олон улсын эмгтээчүүдийн баярын мэнд хүргэе. Одоо бүгдэд нь сайн сайхны хүсэн ерөө өгөө. Хорво дихи сонсоо. Ээжийн бүэ нахти дуу. Хонго зүрхийг ураасаа. Ээжийн цагаан Ирсэн зочин буцдаг шиг сувгуул нутгаа зоридоо хідэн хүүхтэн. Нуураа зүудэлж уулсаа санаагүй ч гэлээ. Ээжийнхээ нүмерт зогсоод баймаар их замын дунд жаахан азнаж, инээхийн хүртэл сонсоод баймаар сэтгэл минь танд хорогдоод байна ээжээ. Хүн гэдэг үнэндээ ижийгээ санахын цагт бол мөнхийн нялхаар. Ээжийнхээ нүдэнд бол бүр хар багын томоогүй хэвээрээ. Та минь урт насалж, удаан жаргаж, үрээ танихгүй өнөр, үрээгээ танихгүй баян байж, үр хүүхдийнхээ дэргэд зүгээр л хамт байж хайрлаач. Намхан буурал ээжийн минь 8 хүүхдэд хараад магнаан тэнийгэ болов уу? Үлэмжийн цагаан сэтгэлээрээ хүний хорвоо хүч дэлхийг бүрэлдэг ижийн танд зориулъя. Jingle.